ci trovata. Монголын авто тээвэрчний нэгдсэн холбоо, Монголын автомашин мотоциклийн спортын холбоо хамтарч 2015 оны залуучдын Master Cross 2015 уралдааныг Төв аймагт амжилттай зохион явууллаа. Уралдаан 47 тамирчин нийт 7 гараа уралдаанд өрсөлдөж аваргуудад тодруулсан юм. Ер нь бол Монголд авто тээврийн салбар өсөгдсөн энэ түүхэн хугацаанд Монгол улсад бас автомашин мотоциклийн спорт бол одоо өөрөө хөгжсөн. Манай автомашин мотоциклийн спорт гэхэд дэлхийн одоо энэ спортын холбооны гишүүн болоод энэ жил 50 жилийнхэн агуулж байгаа. Ийм их төвхтэй. Тийм учраас тээврийн салбарыг бол автомашин мотоциклийн спортын салбартай салгаж ойлгох боломжгүй. Ингээд бид нар өнөөдрийн уралдааныг бол одоо ойг зориул зохион байгуулж байгаа хөтөлбөр одоо ойг тэмдэглэн өргүүлэх хөтөлбөрийн хүрээнд зохион байгуулж ийм арга хэмжээ болж байгаа юм аа. Тэгэхээр бид нар бол Монголын автомашин мотоциклийн спорт холбоо бол Парис Дакар гэж том уралдааны нэг одоо гарааг Монгол зохион байгуулж ирсэн. Мөн Кэмэл Трофи гээд аялал жуулчлалыг хөгжүүлэх чиглэлээр Монголд том хэмжээний уралдааны зохион байгуулж ирсэн. Азийн аврал шалгуулах мотоциклийн уралдааныг 2 удаа Монгол зохион байгуулсан юм дурсамжтай байгуулаг. Цаашдаа бид нар дэлхийн мотоциклийн холбоотой хамтарч дэлхийн мотоциклийн аврал шалгуулах тэмцээний Монгол зохион байгуулахаар 96 97 оны аль нэгт нь авах юм бодлоготойгоор засгийн газартаа хамтарч ажиллаж байгаа. Ингээд энэ дэлхийн энэ мотоциклийн уралдааныг бид нар Монгол зохиолж чадах юм бол түүнийг дагсан 20-30 мянган үзэгчтэй бол Монгол ирнэ. Дэлхийн 100 гаруй орнд шууд телевизээр нэвтрүүлэг нь явагдаж, Монгол аялал жуулчлалыг хөгжүүлэх цаашдаа Монголыг дэлхийн нийтэд таниулахад маш их чухал юм арга хэмжээ болно гэж бодож бид нар энэ чиглэл рүү хандж ажиллаж байгаа. Тэднээс Акума компани тамирчин саруулт өгс 3 гараа тэргүүлэх гартаа атгаж төрүүлсэн бол удаа 2 гараанд хэсгээ тэргүүлсэн 6 дугаартаа уралцсан Наранбаатар финалт 2 дугаар барьж зааж мөх тогтох золзайнаар удах барь чадгарлаа. За баярлалаа. Монголын автоматуудын холбоо, Speed Автомат клуб, машин мотоциклийн холбооны нэрэмжит, улсын эдэрчүүдийн улсын аврал шалгуур тэмцээнд амжилт